Сая би нэг дүүргийн шүүхтэр ингээд асууж яхад шүүхчд 10 шүүхч хэлж яхад ер нь шүүхчдийн туслах нарийн бичиг тэр ажлуудыг хийж яхад шүүхч болсон гэсэн нь бол бараг 10 хүний 8 нь байна. Өнөөдөр Монголд өмгөөлөгчөөр ажиллаж байгаа, прокурорын байгууллагад ажиллаж байгаа, хуульч мэргэжлэр бусад хуулийн зөвлөгөөгөөд ажиллаж байгаа, хуулийн хувийн компани ажилуулж байгаа, бусад газар хуульчаар ажиллаж байгаа зөндөө олон хуульчд байна. Залуучууд байгаа, гадна дотн төгссөн зөндөө олон хүмүүс байна. Ер нь эндээс ингэж оруулдаг энэ замыг нээж өгөх хэрэгтэй гэж ингэж ойлгож байна. Ингэж цус сэлбэх шаардлагатай, ийм өрсөлдөөнийг бий болгох хэрэгтэй. Би бол нэг зүйлийг үгүйсгэдэг, тэр шүүхчийг сонгох тухай асуудал бол байхгүй. А тодорхой шалгуурын дагуу тэр одоо өрсөлдөөн сонгон шалгуурах боломжийг нээлттэй болгодог энэ асуудал бол хамгийн чухал зүйл ээ. Тэр шүүгчдийг сэлгэдэг одоо 2 жил болоо зарим дүүргийн шүүгчд сэлгэсэн байна. А одоо эндээс ирээд би сэлгээгээр ирсэн гэж байгаа. Олдох хуулийн дээр өөрөөс нь одоо санал авна гэсэн байгаа. Яг ингээд уулзаад яхад санал авсан ч байна, аваагүй ч байна. Зарим нь бол дээд чатныхаа шүүгчийн одоо юугаар ингэж сэлгэгдсэн ийм чиглэлч байдаг болтой иймэрхүү одоо яриануд гарч байгаа. Би шүүгчийн нөгөө талд нь мэрэгжлийн ур чадварыг тэр хэрэг хянан шийдвэрлж байгаа. Тэр одоо байдлаар шүүгчийн мэрэгжлийн ур чадвар тодорхойлогдох ёстой гэж бодож байгаа. Хамгийн гол миний энд хэлэх гэсэн юм бол шүүгч бол нийгмийн хариуцлага та. Бид нар бүгдээрээ шүүгч вэ, жирийн хүнч вэ, энэ нийгмийн нэг иргэн, энэ нийгмийн нэг хэсэг. Нэг хэсэгт нь баахан шүүн таслах, ядлах эрх өгчөн нөгөө хэсэг нь одоо түүнийгээ хүлээж байгаа хүмүүс шиг нийгэм амьдрах ёсгүй. А та нарт хуулиар тийм эрх байгаа, энэ эрхийг маш хүндэтгэлтэйгээр нийгмийн хариуцлагаа бодож хэрэгжүүлэх ёстой. Хамгийн түрүү юу бодох ёстой вэ гэхээр энэ хүний гэм буруу. Гэм буруутай гэж бодохоос илүү те гэм буруугүй гэж бодох ёстой. Энэ хүний эрх зөрчигдөж үү? Тэр эрх чөлөөний талаас нь нөгөө талаас нь харах ёстой. Дээрээс нь би шүүгчийн итгэл үнэмшил гэдэг бол их чухал зүйл гэж боддог. Зарим хэрэгүүд энэ сүүлийн үед гарсан 7 сарын 1 гээд энэ хэрэгүүдтэй холбогдож байхад тэр шийдэж байгаа үйл ажиллагаануудын шүүмжлэлийг та бүхэн бүгдээрээ сонсож байгаа. Хэд хэдээр нь багцлаад 10-10-аар нь багцлаад дунд нь нэг хүүхэд оруулаад ингээд голдуу хаалттай. А нөгөө талаас хохирогч ирнэ оролцож ийн үхэхэд баг хохирогчт нь оролцдог. Дандаа завгүй улсууд. Тэгээ шүүгчд тэр хохирогчийн оролцоогүйгээр заримдаа тэр өмгөөлөгчдийн гаргаж тавьж байгаа тэр олон асуудлуудыг ярихгүйгээр шийдсэн гэсэн энэ гомдол бол надад ингээд бүр жагсаалтаараа энд байж. Тэгэхээр яахаар энэ нэг хэмд цутгсан юм шиг шийдэгдэв. Энэ дээд шүүхэнд давж явсаар байгаад нэг шийдэгдсэн хэрэг байна. Энэ Цолонбат гээд нэг эргэнтэй холбоотой 5 жил 1 сарын 20 хял өгөөд явуулахад дээд шүүх ярьсаар байгаад 5 жил 1 сарын 20 хялыг хүчингү болгоод цагаатгсан байна. Тэгэхээр ийм шийдвэр гаргаж болж шүү дээ. Ингэж цагаатгах боломж байна шүү. Энэ иргэдэг. Бүр дээд шүүх бүх төр нийслэлийн давж шатах дээд шүүх хүртэл нь ягаад энэ явж байгаа? Анхны шатанд нь ингэж ягаад шийдэж болдгүй. Нэг газар хүн 6 жил ял өгж байгаа бол 3 жил ягаад өгч болдгүй нөгөө газар нь. Нөгөө газар нь тэр хүнийг одоо тэнсэл ягаад гаргаж болдгүй. Тэгэхээр би бол энэ дээр тэр ихтгэл үнэмшлийн асуудал, тэр шүүгч гэдэг хүний тэр одоо бие даасан байдал, нийгмийн хариуцлагын асуудал энэ дээр босч ирж байна гэж ингэж харж байгаа. Энэ бол миний одоо харж байгаа энэ ойлголт. Энэ бол хуулийн ойлголт, үндсэн хуулийн ойлголт, бидний амьдарч байгаа нийгмийн ойлголт гэж ингэж үзэж байгаа. Нөгөө талаас энэ иргэний эрх хохирдог, шудраг ёс зөрчдөг, шүүхийн нэр хүнд ийм юмд харш үйлдэл хийж байгаа энэ үйлдлийг би түрүүн зөвшөөрөхгүй гэдгээ хэлсэн. Харин хуулиа барьдаг, иргэний эрхээ хүндэтгдэг ёс зүйтэй шүүгчдийг хамгаалж дэмжиж ажилнаа гэдгээ энд дахин давтан хэлэх нь бол зөв байхаа гэж ингэж бодож байна. Өөр нэг зүйл хэлье. 80 жилийн түүхтэй манай шүүх, хамгийн гол нь би энэ Ахмад шүүгчтэй. Энэ хүмүүс бас санал бодлоо солилдож байгаа, шүүхийн байгууллагад ажиллаж байгаа. Энэ шүүхэд ийм зүйл болж байна. Энэ дээр одоо би санаа зовж байна. Ахмад хуульчид надтай ирж уулзж байгаа олон хүмүүс байна. Энэ бүх зүйлүүдийг гаргаж өгж байгаа, санаа бодлон зовж байгаа бүх бичвэл материалыг өнөөдөр би энд бол ярилцах, хэлэх юм боломжгүй гэж бодож байгаа. Эхний ээлжинд хуулийн өөрчлөлт хүлээхгүйгээр энэ мэрэгчлийн хороо, сахилгын хорооны дүрмийг жишээлбэл ерөнхийлөгч баталдаг. Ерөөсөө энэнийг бүрэн шинчлэе гэж бодож байгаа. Энд нэг улс төрийн албан тушаалтай хүн явж явах хэрэггүй. Тэр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн сандлаар 5 хүн орж ирдэг. Намын гишүүн улс төрийн албан тушаалтай энэ биш. Энд тэр хуулийн нэр хүндтэй мэрэгжилтэн үү, тэр эрдэмтэн судлаач, тэр иргэдийн төлөөлөл байдаг байг л. Яг иймэрхүү байдлаар тэр мэрэгжлийн хороо, тэр дүрм, энэ бүхнийг нээлттэй хий. Сая би ахад шүүхийн ерөнхий зөвлөл,
тэнд орж байгаа хүмүүсийн төлөө энд нэг олон шүүгчд байхгүй шүү. Саналаа өгье, тэр сонгуульд нь оролцъё, саналаа өгч оролцъё гэж ингэж бодож байгаа шүүгчдэд нээлттэй байдаг байдлаар хуулийг хийж өгч болно. Бид гарцсан хуулийг мөрдөж байгаа гэж байгаа. А би өнөөдөр юу ярьж байна? Болохгүй байгаа бол энэ хуулийг чинь өөрчлөхөд энэ хууль санаачлах эрхээ ашиглаад энэ хууль санаачлах эрхээ эдлээд та бүхний энэ эрх зүйн нөхцөл байдлыг л өөрчлөх дээр ажиллая. Би ойлгож байгаа энд бол маш тууштай байх ёстой, буцалтгүй байх ёстой. А нөгөө талаас надтай олон бэрхшээл тулгарна. А түүнээс буцахгүй байх ёстой. Ерөөсөө Монголын шүүх байгууллага энэнийг өөрчилж нийгэм чудрагс тогтоохын төлөө гэсэн энэ ойлголтоосоо би алхам чухрахгүй. Энэ ажил дээр манай шүүгчид яг энэ хуулиа бариад ажиллаж байгаа энэ хүмүүс надтай хамтарч ажиллаач ээ. Хамтарч бүгдээрээ энэ чудрагсыг нийгэмдээ тогтооё. Үнэхээр хүмүүсийн хүлээлт ийм байна. Шудраг шүүх, шудрагс энэ бүхнийг хүлээж байна гэдгийг энд би төгсгөлд нь хэлье гэж ингэж бодсон юм аа. Ингээд өнөөдрийн энэ уулзалт нь манай нэр хүндтэй шүүгчид, дээд шүүхийн шүүгчид, дүүргийн шүүгчид, одоо бусад улсууд, ерөнхий шүүгч ингээд бусад хүмүүс бүгдээрээ ингэж оролцож, зарим нь амралтаа байжгаад ингээд уулзъя. Энэ одоо яриа сонсё гэж ингэж ирж байгаа. Сая хоёр шүүгчийн, ерөнхий шүүгчийн бүрэн эрх одоо тэр 6 жилийнх нь ажил хугацаанд дуусаад над руу өгж байгаа гэж. Би бол энэнийг нэлээд нарийн судална гэж бодож байгаа. Ялангуяа бүрэн эрхэн дуусж байгаа нөхдөлдөө тэр ард иргэдээс, тэр хүмүүсээс, тэр мэрэгжлийн байгууллагаас тэр санал номлыг авдаг, сонсдог энэ юм руу бол орноо. Ер нь энэ дээр нэг нээлттэй хэлчих. Шүүгчдийн тухай ерөнхийлөгчд одоо хандах. Магадгүй маш сайн шударга шүүгчийн тухай янз бүрийн яриа ирж болно. Би энэнийг ялгаж харж чадна, ялгаж харахын төлөө ажиллана. А шударга шүүгчийн тухайч янз бүрийн асуудлууд ирж магадгүй гэж ингэж бодож байгаа. Эннийг бас одоо ялгаж ажиллаж чаднаа гэж ингэж бодож байгаа. Үнэхээр ингээд харж байхад одоо жишээлбэл прокурорын байгууллага яллах санал гаргаагүй байхад л мөрдөн байцаалтанд буцаа гэж ингэж буцааж хэдэг. Ийм нөхцөл байдал гарсан гэж шуугаад энэ байж болох уу? Их хурл туул санаачлаад оруулаа хилэлцүүлж байгаа хүн би хуулиа татаж авлаа гэхээр асуудал ундаг шүү дээ. Шууд л шүүгч тэр хэрэгсэхгүй болгодог шийдвэр гаргадаг шүү дээ. Шүүгч босоод шийдвэрээ уншичаад унсан шийдвэрээ зассан гэсэн ийм тохиолдол гарсан тэр нь дээд шүүх хүртэл явж байгаа. Жишээ болгож ярья гэвэл олон зүйлийг ярьж чадхаар байна. Ярьж чадхаар байна. Тэгэхээр энэ чиглэлд манай хуулийн зөвлөх, хуулийн зөвлөхийн референтүүд бид нар ер нь хуулийн байгууллага хуулийн зөвлөхийн чиглэлийнхээ ажлыг нэлээн чамба хий гэж бодож байгаа. Ер нь асуудал хуулиар л зохицуулагдан хуулиар шийдэгдэн. Ийм учраас сайн хуульчид авч энэ шүүгч нарын холбоотой энэ асуудлууд дээр анхаарч ажиллая гэж байгаа. Мэдээж шүүгчдэд олон одоо нийгмийн шинж чанартай шийдвэрлэх шаардлагатай олон асуудлууд байгаа. Энэ дээр ажиллаж анхаарч ажиллана. Одоо зарим улсууд энд үг хэлий, санаа оноо хэлий гэж бодож байж магадгүй. Өнөөдөр бол би энд та бүхэнд хэллээ. Санаа оноогоо хэлэхээр бол тэр бүхний шинж бичгээр авъя. Дахин дахин уулзъя. Өнөөдөр би бол ингээд та бүхэнд хэлэх ёстой энэ зарчмаа хэллээ. Энэ шүүхийн байгууллага энэ чиглэлийг одоо өөрчлөхөд санал бодлоо өгөөрөө.